А сайн байна уу? За. За өнөөдөр 50 төгрөг байна. За, there is no limit how much you can change. За, тэгэхээр өнөөдөр хичээлийн гарчин нь бол тийм ээ. За, таны биеийн өөрчлөлтөнд хязгаар байхгүй шүү гэж байна. За, how far do you have to go to greet your best body and enjoy in higher quality of life. За ингээд хүн биеэ өөрчлөөд тэгээд ингээд амьдралынхаа одоо чанарыг гэдэг юм уу тийм илүү тайм биеэ ингээд сайн гоё болгоод одоо илүү тийм чанартай одоо тийм илүү чанартай амьдралаар баясгад одоо тийм хязгаар нь хэр зэрэг хаал явах гэж байна тийм үү? Chances it's not nearly as far as this success story. Тэгэхээр ер нь доотлын Palm Brown тийм тэр энэ доотлын юу шиг л ийм боломжтой шүү дээ гэж тийм үү? Ийм боломж байт юм аа гэж тийм үү? Тэгэхээр хэр зэрэг хол явах гэсэн чинь ийм боломж байдаг гэж хариулж байна тийм үү? Transformation says more than I could possibly describe about what's possible when you truly decide to change your life and then act on that decision day in and day out. Тэгэхээр зэрэг одоо энэ хүний өөрчлөлт нь бол тийм ээ. Хүн бол яаж өөрчлөгдөж болохыг харуулж байна тийм үү? Үнэнс тгээс ингээд өөрчлөгдөж гэж хүсээд тэгээд одоо яг энэ одоо бүхэл амьдрал зарцуулах юм бол яаж өөрчлөгдөж болохыг бол одоо харуулж байна шүү дээ гэж юм тийм ээ. Тэгэхээр хүн бол ингэж өөрчлөгдөж болох юм байна. Хүн бол ингэж өөрчлөгдөж болох юм байна. За. За одоо Palm Brown та болж байгаа тийм ээ. За. За. 34-т гайхалтай өөрчлөлт totally transformed бүр одоо өөрчлөгдөж байгааг харуулсан гэж байна тийм ээ. За, my battle with obesity reached a critical point 2 years ago. За ингээд би бол ингээд бүр харгалаад бүр энэ бол байж болохгүй төрөнд очисон гэж 2 жилийн өмн тийм ээ. За I waited. За би бол ингээд 244 LBS болсон. А тэгээд B-ийн 49 өнөө болсон. За автомай хасан. За тэгээд миний нөхөр бол ингээд тахны хавдарсаа гэдээ ингээд хонш тавигдсан. А тэгэнгүүт ерөөсөө би стресс авахын тулд ерөөсөө хоол идэж байсан гэж байна тийм ээ. I used to put two coffee with stress. Стресс авахын тулд нэг арга нь хоол идэх байсан байна тийм үү? I ate to stop the emotions back down. Тэгээд би ер нь сэтгэл санааны хямралаа давахын тулд ер нь гэцээ тултл идэж байсан гэж байна тийм үү? I become depressed suffered from high blood pressure. За би ингээд бүр depressed ороод тэгээд цусны дарал ихсээд тэгээд толгой өвдөөд тэ мигрень тусаад тийм үү? Бүр одоо нөгөө архаг мигрентэй болоод мигрений толгой өвддөг юм байгаа тийм үү? Архаг мигрентэй болоод тэгээд ер нь бууж өгч бэлэн байсан гэний буугаад өгчсөн байсан гэж. За тэгээд ингээд 2000 он гэхэд бол би энэ body for life-ийг л яг танилцуулж эхэлсэн тийм үү? За тэгээд ер нь тэр эхний бол сүүлчийн одоо энэ хүн яаж өөрчлөгдөж тэр амжилттай түүхүүдийг хараад дээр нь яахан ч гэсэн ингэ их хэл төрж эхэлсэн гэж байна те гордлог төрж эхэлсэн гэж байна. Ер нь сүүлийн үед л тийм мэдрэхгүй байсан гордлыг анх төрүүлж эхэлсэн гэж байна тийм ээ. Бүр буугаад өгцсөн байсан гэж байна шүү дээ. Бүх юм баларцсан байсан чинь гордлог төрж эхэлсэн байна тийм үү? За тэгээд ерөөсөө энэ 12 7 хоногийг бол яах хийн гэж өөртөө бол амласан гэж юм бол тангаргалсан тийм ээ. За. За энийг бол тэгэл би бол ингээл энэ програмыг бол ерөөсө зүгээр нэг хаяаныг биш бүр ерөөсө минут цаг тутам хийжсэн гэж юм тийм үү? Бүхий зарцуулсан байна. За тэгээ эхний 7 хоногт бол би 35 илвээс хассан. 2 дахь 7 хоногийг бол 12 эхэлсэн. Тэгээ дахиад бие бод 25-аар оруулсан байна тийм. Өөхөө.
За 3-7 хоног дээр бол би нийтдээ нэг 3 удаа програмдаар нийт 96 хэлбээс хассан. А тэгээд 16 хэлбээс булчинтай болсон. Өнөөдөр бол би үнэхээр миний бие бол хэлбэр төрсөд ихгүй сайн болсон гэж тийм. Гэхдээ сайн болсон гэж хэллээ. Ийм байж байгаа юм болсон юм тийм. За одоо бол ингээд би бол өөрийнхөө нөхөрч болоод бусад бусад бас ийм амжилтанд одоо хүртэл төсөлж байгаа гэж. Тэгэхээр эрүүл мэндийн коуч болсон юм тийм ээ. За миний амжилтын шин зорилго бол бусдад туслах. Аа тэгээд тэдэрт итгэл өгөх гэж тийм ээ. За тэгэхээр хүн өөрчлөгдөе гэж бодох юм бол ингэж өөрчлөгдөж болт юм байна. Тэгэхээр зэрэг high quality of life гэдэг. Тэгэхээр зэрэг одоо амьдралын чанар гэдэг ойлголтыг би энийг юу гэж харуулж байгаа зэрэг одоо хүн ингээд ийм идэвхтэй те стресстэй байх эсвэл ийм ажралтай хоёрын ялгааг бол quality of life гэж хэлж байгаа тийм ээ. За өнөөдөр анхаарал тавьсан баярлалаа.